Сайн байцгаана уу амьдагчдаа. Та бүхэндээ шинэ өглөөний мэндийг хүргэе. За тэгээд энэ 7 хоногийн турш бас хамтдаа байж эзний үгийг хүлээн авч хамтдаа залбирсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд энэ 7 хоногийн турш эзэн тантай ярьсан гэдэгт итгэж байна. Тэгээд өнөөдөр ч гэсэн үргэлжлүүлээд бүгдээрээ хамтдаа эзний үгийг хүлээн авцгаая. Тэгээд хамтдаа залбирая. Эзэн минь бид таны өмнө ирж байна. Хайртай аав минь, та энэ өглөө ч гэсэн та бидэнтэй ярих болтугай. Энэ 7 хоногийн турш та бидэнд 5 өглөөний турш эзэн та бидэнд өөрийнхөө үгийг айлцсанд баярлалаа. Эзэн минь тэгээд та биднийг өнөөдөр ч гэсэн урамшуулж, зоригжуулж, өөрийн үгээрээ та биднийг босгон байгуулгалтугай. Эзэн Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен. За бүгд хамтдаа Марк номоос өргөжлөн хүлээн авцгаая. Марк номын 3 дугаар бүлгийн 1-ээс 6 дугаар ишлэл. За би та бүхэнд эндээс уншаад өгье. Тэгээд тэр дахин синагогт ороход тэнд хатангар гартай хүн байжээ. Тэд түүнийг буруутгахын тулд амралтын өдөр тэр хүнийг Есүс эдгэх нүү хэмээн түүнийг ажиглаж байлаа. Есүс хатангар гартай хүнд урагшаа гарч ир тэдэнд амралтын өдөр сайныг үлдэх эсвэл ёрын мууг үлдэх, амь аврах эсвэл хөнөөхийн аль нь хуйлд нийцэх вэ гэсэнд тэд эс дуурав. Есүс ууртайгаар тэднийг тойруулан харснаа зүрхнийх нь хатууд харамсаж тэр хүнд гараа сунг гэв. Тэр гараа сунгасанд гар нь идэгсэн байлаа. Фарисеучуд гарч Есүсийг хэрхэн хөнөөх талаар түүний эсрэг тэр даруй Херодынхонтой зөвлөлтжээ. За нөгөө л одоо түүх үргэлжлээд явж байна те. Тэгээд одоо яг энэ удаад бол амралтын өдөр эзэн Есүс Христ хатангар гартай хүнийг одоо яг ив ирүүл цоо ирүүл гартаа болгож эдгэж байгаа түүх. За тэгээд энийг харсан фарисеучуд ер нь яг эзэн Есүс Христийг амралтын өдөр хүн эдгэх нүгөө гэж анж зогсож байгаад тэгээд үүнийхэн дараа одоо яг эргэлт буцалтгүйгээр Есүсийг хөнөөх талаар одоо төлөвлөж эхэлж байгаа. За тэгээ Херодынхонтой зөвлөлтчээ гэж. За уг нь бол Херодынхон гэдэг чинь юу гэхээр тухайн үеийн Израилийн хаан байсан Херод шүү дээ. Херод буюу одоо улс төрийн одоо бүлэглэл гэсэн. Улс төрийн бүлэглэл буюу Ромын засаг захиргаанд шууд захирагддаг, Ромын тушаалаар ажилладаг хүмүүс гэсэн үг. Фарисеучуд болохоор яг одоо шашны талаар барьдаг, шашны одоо удирдагч нар. За энэ хоёр хүмүүс одоо бүлэг хүмүүс бол ер нь яг үнэндээ бол яг нэг тал биш. Уг нь бол нэг тал биш. Яг гэхээр одоо Херодынхон бол Ромын гар хөл болдог гэж одоо фарисеучуд болон хуулийн багш нар шашны зүтгэлтнүүд ер нь бол буруутгадаг. Херодынхон болохоор фарисеучудыг болохоор ард түмнээ одоо өөрсдийнх нь эсрэг турхирдаг гэж үздэг. Ингээд энэ хоёр бол одоо яг нэг санаа бодолтой, нэг үзэл бодолтой тийм нэг чиглэлтэй тийм одоо бүлэг хүмүүс бол ерөөсөө биш. Гэтэл яг эзэн Есүс Христийг алах тал дээр, хөнөөх тал дээр нэгдэж байгаа. За эдний хамгийн гол одоо эзэн Есүс Христийг буруутгаад байгаа зүйл нь юу юм бэ гэхээр тэд нар яг үндэ Есүсийг хууль зөрчсөн учраас алах гэдэг нь бол бас үгүй. Үндэ тэдний байр суурь нь ганхаад байгаа учраас тэд эзэн Есүс Христийг хөнөөж байгаа. Тэдний үннийг нь илчлээд байгаа учраас, тэдний хинбэ гэдгийг нь ард түмэнд харуулад байгаа учраас, тэдний ярьж хэлж байсан, тэдний сахин мөрдүүлэхийг одоо шаардаж байсан, дарамтлж байсан тэдгээр хуулийг эзэн Есүс Христ өөрийн биеэрээ үлгэрлэж, тэр хуулийг бичсэн хүн одоо бурхан чинь өөрийн биеэр бууж ирээд яг энэ хууль ямар учиртай юм бэ гэдгийг ойлгуулж ухааруулж байсан учраас фарисеучуудын нэг үнэн гэж итгэжсэн зүйл нь худлаа болж эхэлсэн. Ингээд үнэндээ тэдний нөгөө үзэл баримтлал нь нурж эхэлжсэн учраас эзэн Есүс Христийг хөнөөхөр шийдэж байгаа. Тэгэхээр яг ер нь бол эрүүл ухаанаар бодох юм бол одоо бид нар ийм штэ. Бид нар ингээд хин нэгэн хүн одоо насаараа өвчтөй байсан хин нэгэн хүн байлаа гэж бодъё. Бидний эргэн тойронд бидний хамгийн сайн мэддэг. Гэтэл тэр хүн ингээд ер бусын гайхамшигт үйл явдал болоод тэр хүн идэрсэн байлаа гэж бодъё. За бүр ер бусын гайхамшиг нь байг гэхэд за ингээд эмчилгээ хийгээд эсвэл одоо хагалгаанд ороод мис ажилбарт ороод ингээд бүрэн идэрсэн байлаа гэж бодъё. Ийм одоо идэрж байгаа үйл явц процессыг харсан хүн эрүүл ухаантай хүн бол бас зөв сэтгэлтэй хүн бол ер нь баярлнаа да. Ер нь бол баярлах ёстой шүү дээ. За ашгүй дээ, тэр минь энэ минь өстой олон жил зовсон юмсан, олон жил одоо шаналсан юмсан, олон жил ийм одоо өвчтөй явсан да. Ер нь бол хэцүү байсан юмсан. За болж да ядчил хөдөлмөрийн чадвар нь алдсан байсан юмсан, өөрийгөө тэжих чадваргүй байсан юмсан. Одоо нэг хүн шиг амьдрахандаа гэдэг нэг баярлнаа да. Гэтэл одоо фарисеучуудын хувьд бол хуулийн багш нарын хувьд бол ер нь бол юу хүн одоо амьдрал нь ингээд сэргээд, амьдрал нь ингээд сайхан болж хахад бүр ингээд эрүүл сарвал болж хахад баярлах нь битгий хэл тэр хүнийг эдгээсэн хүнийг алъя гэж төлөвлөж байгаа. Тэгэхээр эзэн Есүс Христийн энэ үйл хэрэг тухайн үедээ ямар их хүч нөлөөтэй байсан бэ гэдгийг харж болж байна. Нөгөө талаараа эзэн Есүс Христийн алахыг хүсэж байгаа хөнөөхөр завдаж байгаа тэдгээр хүмүүсийн зүрх ямар их хатуу болсон бэ гэдгийг харж болж байна.
Тэр хүмүүст ер нь Бурхны хайр, инэл, өршөөл, нэгүсэл гэдэг ойлголт ер нь байхгүй. Тэр хүмүүс зөвхөн өөрсдийнх нь эрх ашиг байсан. Өөрсдийнх нь эрх ашиг, өөрсдийнх нь байр суурь, тэ өөрсдийнх нь албан тушаал, өөрсдийнх нь эрх мэдэл, өөрсдийнх нь хөрөнгө мөнгө нь байхгүй болчихоо тэ үгүй болчихоо гэдэг л айдас байсан. Тэд нар өөрсдийнхээ амьдралын сайн сайхан гэж бодож байгаа тэ баян тансаг амьдрал нь үгүй болчихоо тэ гэж айсантай эзэн Есүс Христийг хөнөөж байгаа. Энэ бол хатуурсан зүрх сэтгэл. Энэ бол хоёр нүүр. Бурхны хүмүүсийг, Бурхны хуулийг, Бурхны үгийг өөрийнхөө эрх ашигын төлөө, өөрийнхөө тэ ад жаргалтай баян тансаг хүсэл тачаалаг биелүүлэхийн төлөө хэрэгжилж байгаа явдал. Тэг үүнийг эзэн Есүс Христ бол илчилж өгсөн. Тэгээд энэ ч яг энэ хэсгээр дамжуулаад өндөр бүгдээрээ эзэн Есүс Христ бол хүний амьдралыг сэргээхээр ирдэг. Хүний амьдралыг сэргээхээр ирдэг. Энэ хатангаар гардаг хүнийг зүгээр өнгөрүүлээгүй, тэ? Харин эзэн Есүс Христ гараас сунг гэж хэлэхдээ тэр хүнийг аль хэдийн эдгэж байгаа. Харин фарисеучуудын хувьд бол хатуурсан зүрх сэтгэлтэй хүмүүс бол хүний амьдрал сэргэн үү, байна уу, тэр хүний амьдрал тэ босож байна уу, унаж байна уу, тэр хүмүүс бол падлийч байхгүй. Тэгэхээр би та бүхнийг уриалж байна. Хатуу зүрх сэтгэлтэй хүмүүсээс та өөрийгөө хамгаалаарай. Хатуу зүрх сэтгэлтэй хүмүүс таны амьдралд тэмч одоо сайн эрг нөлөө үзүүлэхгүй. Тэр хүмүүс таныг бол хэрэглээл хаяна. Тэгэхээр биднэрт бас тийм сүнслэг одоо хараа хэрэгтэй. Сүнслэг мэрэгэн ухаан хэрэгтэй. Хин надад хатуу зүрх сэтгэлтэй хэрэгтэй зөвхөн өөрийнхөө төлөө ашиглаж надтай харилцаж байгаа вэ? Хин нэгэн хүнд би хэрэгтэй учраас тэр хүнд надтай харилцаж байгаа юу? Эсвэл үгүй юу? Хүн ер нь бол хуурамч байдаг тийм. Тэгэхээр цорын ганц үнэн бол хизээч хууршгүй үнэн бол зөвхөн бурханд л байдаг. Тэгээ би та бүхнийг уриалж байна. Хүнд их найдаж тийм одоо найдахаас илүүтэйгээр хүнд найдаж болно, хүнд итгэж болно. Гэхдээ үүнээс илүүтэйгээр бурханд бүгдээрээ найдаж итгэцгээе. Яагаад гэвэл бидний амьдралыг сэргээх хүч чадал нь зөвхөн бурханд л байдаг. Бүрэн дүүрэн сэргээх тэр хүч чадал, тэр эрх мэдэл нь зөвхөн Есүс Христ л байдаг юм шүү. Амен. Тэгээ бүгдээ хамтдаа эзний өмнө өнөөдөр ирцгээе. Тэгээд өнөөдөр ч гэсэн эзэн таны амьдралыг сэргээх болтугай. Та бидний эмтэрсэн зүрх сэтгэл, ядарсан сүнс, ядарсан сэтгэл санааг бидний эзэн сэргээх болтугай. Бидний бодол санааг эзэн шинжлэх болтугай гэж бүгдээ хамтдаа эзний өмнө ирцгээе. За хамтдаа залбирцгаая. Хайрт Аав минь бид таны өмнө ирж байна. Эзэн үнэхээр та бидний амьдралыг сэргээж өгөх болтугай гэж таньсаагаж байна. Эзэн та бидний амьдралыг амрааж, бидний амьдралыг биднийг бас өөрийнхөө сүнслэг нөлөө дотроо амрааж, тайвшруулдаг лугай адил. Эзэн та бидний амьдралын эмтэрсэн хэсгүүдийг, нурсан хэсгүүдийг, ядарсан хэсгүүдийг, гэмтсэн хэсгүүдийг та сэргээх болтугай. Эзэн бүрэн шинжлэл нь, бүрэн сэргээлт нь зөвхөн танаас л ирнэ. Зөвхөн танд л тийм эрх мэдэл бөгөөд тийм хүч чадал нь байдаг. Эзэн хэрвээ бид өнөөдрийг хүртэл эзэн хин нэгэн хүнд хуурамчаар найдаж, хин нэгэн хүнд өөрийнхөө амьдралыг даатгаж явж ирсэн бол эзэн та биднийг өршөөгөөр. Хүмүүс хуурамч бид нартай л адилхан, яг л адилхан гэм нүгэлтэй сул дорой хүмүүс. Харин бүх эрх мэдэл хийгээд бүх хүч чадал нь зөвхөн танд байдаг учраас бид таньдаа найдаж сурахыг хүсэж байна. Эзэн та бидний амьдралыг сэргээх болтугай. Эзэн энэ өдрийн бүхэл үйл явдлаа таны мотор даатгаж байна. Эзэн энэ өдөр та бидэнтэй хамт байж бидэнд шинэ ойлголт ухаарлыг хайрлах болтугай. Тийхүү та бидний амьдрал дээр өөрийн нэрийг алдаршуулах болтугай. Их эзэн Есүсийн нэрээр талархан залбирлаа. Аамен.